Сайн байцгаана уу үзэгчдээ. Хөгжөөнд зингээ тарим мэдхүү амтан шил нэвтрүүлгийн хамгийн ихний дугаар шинхэн дугаараа та бүхэндээ хүргэж бэлэн болсон байна. Та бүхэндээ Улаанбаатар хотын хамгийн амттай хүрээ хоот болоос мэдчилж байна. Өнөөдрийн манай зочдоор за миний зүүн гартал фантастик продакшны уран бүтээлчд үзэгчэн Барс Тавг, за манай үзэгчэн Од, за миний баруун гартал Мас продакшны уран бүтээлчд үзэгчэн Тавг Цэрэн буюу Жижигэ, за үзэгчэн Солонгоолаар оролцож байна. За сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Танилцъя уу? Эсрэг ширээнийхэнтэйгээ танилцъя. Одоо уран бүтээлийн хариу олзомтой байгаа. Параллель ертөнц уран сайхны киногаа дөнгөж нээгээд одоо удаагүй бай. Параллель ертөнц зүг маань жижигэд өгсөн бас. Хөрөнгө кино байли. Юу дарсыг аа. Их хөрөнгө байдэ. Их хөрөнгө киносон. Тэгээд бас одоо жижигэ манай нэмэх 17 шүү дээ. Нэмэх 17-ийн цогтой бас тоглосны юм фэнтези комеди гэсэн жанрын кино хийчихэл одоо өчтөр нэлт хийчихэл гэж байна. Мадрид хотод туслах дүрэнд байгуулсан манай цооги бацаа хоёр гол дүрд нь бол алсан байгаа. Энэ жижиг одоо хоёр өртнийг алтай байд. За. Юм ингээд татсан үнээр юм. Хитлэж чадгүй. Би удаа хийж чадгүй. Наач аяга том алтай шүү хоёр. За за энэ дээр жоо хаахаар гэв. За нэм харамтлаа сур. Нэм харамтлаа сурвал маань одоо сүлийн анги гараад одоо ерөөхдөө дуусах шатанд орж байна. Ямар ч байсан бүхний жилийн хугацаанд хийгээ бүтээгээд 8 анги явуулсан гаргачлаа. Одоо тэгээд дахиад цаашаа өөр одоо уран сайхны кино ч юм уу тий? Өөр дахиад уран бүтээл рүү орохот одоо бэлдэл цогтой төр ажиллаж байна да. За, жигчэн солонгоор сууя бол Mask Production. Тий. Ани мөн хатлаг бидний үгүй гэж байна. За, манай Mask болохоо хөгжих гэж хөглөж байна да тоглолтны сайхан тоглолт дууссан байгаа. Өчигдөрхөн дууслаа. Өчигдөрхөн дууслаа. Тэгээд Ани мөн хатлагийн хөгжлөөр одоо шинэ уран бүтээлийг хийнэ юм. Миний зав багтай байна. Хамгийн ахлагч гэж яхад хамгийн уран бүтээлийг хойш нь татаж үгүй хүн одоо энэ байх юм байна. За за. За одоо ингээд тоцтой болон үлгэцтэй та бүхэн нэвтрүүлгийн одоо дөрмийг танилцуулж өгье. За. Нэвтрүүлэг маань гурван үйлтэй. За. Энэ шүлүүд асаачих байна. За. Нэвтрүүлэг маань гурван үйлтэй байгаа. Тэгээ гурван үе болгон даалгавартай. Тэгээд ерөөс дөрмөн нь амархан. Юу вэ гэхээр хэрвээ та зөв хариулах юм бол хэрвээ та нэвтрүүлгийнхаа асуултанд зөв хариулах юм бол энд байгаа амтлагч 10-10 амтлагч байна. Миний баруун гарт талаа зохистой амтлагч нар Түмэс, Мөөг, одоо Горил, одоо Маажаач гэх юм уу цуу тий? Мах байна тий? Энэ амтлагчудаас одоо өөрсдийн хүссэн хэмжээгээр хийд. Хэрвээ зөв хариулах юм бол а буруу хариулах юм бол энэ зохисгүй амтлагч нараас одоо энэ Бэйкинг Фолдер, одоо энэ талаас нь жимсч байж байна. Шоколад байна, оранж жуус байна. Йотон гомна. Йотон байна. Шоколад байх шиг байна. Бичээ байна. Нэг сони мэрэг энэ хамгийн ортолч юу гэж яаж байна? Энэ нөгөө юу? Калори гэх юм. Хүний нүүрэнд хэрэглэдэг калори. Гэтэ энэ идэж болдог. Ха? Идэж болдог калори гэнаа. Хүний нүүрэнд түрхтэй. Идэж болдог калори. Калори нь ямар үүрэгтэй хэлээд гэж. Эмэгтэйчүүд яа одоо арьс гоо сайхан доо. Эмэгтэйчүүд ярьсан байх. Хүн хөлмс. Айсанда юу ч хийж үзэхгүй шүү дээ. Дэлсэн юм биш үү? Энэ хоёрыг хайрлаад дандаа юм гоё амттай шинттэй юм уу дий хийж үзэх. Хэрлэг мэхэрлэг. Яг зүгээр. Нэг зүгээр чивэрж юмс юм би хийж үзэх. Юу дээ жижиг жижигхан манаас их айгу ярддаг учраас аман цанддаг бол үгүй. Дандаа маяг юм. Шүдэр нь шингэний нэмээ. Шингэний нэмээ гэж боны шүсэн. Тэр юу аа юу бэ? Тарг. Энэ тарг. Оо тарг. За лотороо дэлсэн. Манай шүл яг юуны шүл юм? Шүд бол ясны шүд байгаа. Ясны шүд болох юм. Ясны шүд. За. Ясны. Агаад нэвтрүүлгээ хийхэд одоо та бүхэндээ одоо израилчүүдийн зүрхцэн үгээр мэдлэг боловсролтой хүн гэдсэн үлж чаддгаа гэж. Та хэрвээ мэдлэг боловсролтой асуултаа. Израилчүүд бас хилжээ. Манай израилчүүд. Өөр юмны израилчүүд их үлсэж явдаг л тэр хамгийн ухаантай хүмүүс гэж байна. За тэгээд хэрвээ хэвлэлэг бодлолтой тийм ээ асуултанд зөв хариулт өгвөл их сайн хамтдаа шиг өнөөдөр итгэнэ. За хэрвээ энэ төвсөн хожигдсан баян юм хамгийн тэнэг хүмүүс л гэсэн үг. Шууд хоотой одоо дуусах нь замсгал юм аа л дээ. За эхлэхөө. За хамгийн ихний даалгавар. За наар хаса наадам дүүгүүсэй гэдэг хамгийн хүчин бий танах гэл. За хурамч юу тэр сайн. За тэгээ. За одоо хурд. За. Хидрээ. Хидрээ. Нэгээ заагаа. За. Чү. Чү. Эхэсэж хэрэг.
За яах вэ? За яах вэ? За биш. За зүйтээс эхлэе. Биийн эргэтэн орсон дууны дээр. Хүний? Зөв үүнийстэй ч гэдэг юм уу те? Гэцний чинь зүрсээр хөдөлгөөд байна. Айхо. 1. Үлэн. 2. Хүн ихөр өгч чинь хари. Хүн ихөр өгч чинь хари. Цэг дөөд. Ариинаар ван хоо. 4. 1. 2. Уг зэн боо ахны бүтээ. 1. Эсэг дүүхэнээ сон яада. 2. Чих чих нэ биш. Чихээ. За энэ бол яг зүгээр. За тооцчих. За. Дууштай. За. Дууштай. Дууштай. Чих чих чихээ гэдэг дүү. Чих чих чихээ. За. Оочтой. За дараагийн. Оочтой. Чих нэг гэд ороод. За дараагийн. Юу нэг юм бэ? Нэг шудраг. За хой би нари. Ара. Ачи хин ачи нөөрөө нөлөө мэсэмлтэн зүйлээ ансаг гэж. За ис. За. Нүд чин хаар гаруулна. Гай гой цогоороо. Нэг долоовор хуруул. Зүгээр сатар. За арай. Нэг. Хоёр. Гороо. За. Яа, яг яг гээд тод. Сүлдөд чөдөг яг тодомж нь. Эчээс айн хэцүү байна. За. Нэгдүгээр үеийн эхний даалгавар хамгийн эхний баг гэсэн Марс тав од нарын баг бол одоо 10 дуу нэрлэлтэй. Харин миний баруун гартал цоож байгаа манай жижигэ солонгоо хоёрын баг ба ямар юм орсон дууг болох вэ гэхээр тийм. За жижигэгээс эхлэе. Дунган тоо орсон дууны. Дунган тоо. Дөрвөн настай халиуз гэдэг юм уу тийм. Яа тийш чи би өгөөд байгаа юм бэ? Тагс хийж байна. За тийм үү. За гоо и. Тий. Гоо и. За. За тоцгоорой. За хоёр. 17 нас мен амдэрдийн тухай зөрийн дуусах. За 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 гоо за. За дөрөв. Яа миний 18 нас. За тав. Нэг. За. Хоёр. Ягаараа долоовор хуруул. Долоовор үгүй тоо өштэй. Хоёр. Хоёр. Гороо. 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 Наач барай 10. Нэг нэг. За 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 дууссан. За ихтэй яг юмшгүй хүний. 6 байна даа. Дууссан шээ 3 тоолоод дууссан шээ. 3. Ой. Гүй солонгоо. Чи багы 10 секунд болсон. Эмэгтэй хүний бүдлээ бид нар өнгөрүүлээ. Тэгээ 3-ийн сондөр 3 тооцлоо тэгээр. За за. За тэгээд одоо хараа амттай сонсоо. Танах юу сонхё? Эхлээ махаа сонхох байд. Чи махаа. Одоо яг л бид нар өөрсдөө хийх хэрэгтэй. Өөрсдөө тогтоо алгачсаа сонх. Өөрсдөө гөрөнгө юм. Ой тэр бороос ах байла. Бороос гээд эхлээ махаа амжсан дээр шүү. Дараа нь юу ч болов үлээ. Юу ч болов. Яг нь махны шүл үзээ гэдэг. Шүл чи өөрөө нэг ясны шүл юм чи махны хамт байгаа шүү дээ. Хоёул бороос нь хийчихвэл. Бороос нь. Маач тань надад цоо бай. Маач наасан дээр хаа. За тэгээд. За ахын зүг. За битэр маач наав. За маач. За нэг нэг албарыг авчих. Хөө. За тэг. За. Санаа зовх үлдэн. Ой одоо бид нар эдний багт наатлын хамт чаас хийх үлээ. Тий, сонгож өгөөч. Оо гой. Аа. Хүн чанартай. За, яг гоо би зүгээр тэмцээн эхлэх юм амар хүн чанартай хандъя гэж бодож ирсэн. Тэмцээн сайн жоохон онцгой зан гаргаад байна та нар. За. Шууд би ингэж ядчих юм. Шууд аа, жүүснес эхлэж ядчих. За, тэрийн чинь сонго. За. За, би босъё. За. Сайн ингэсэн бах тийм ээ. Их дуудаад ам чин цангасан бах. За, ингэ 6-ахан доо дуусна чинь тээ. Хийгч ани юм юм юм. За гогцом огцом асаг. Сайн бодлоо. За одоороо нэг юм байли. Алуу юмд нөгөө нэг дан ихлүүлнэ гэдэг чинь. Одоо ямар ч өршөөлгүй болчихлоо. Харин хоёлаа хүн чанартай эхлэх ус байхгүй. Ари удаа айгүй. Тэгээ 1000 мөнгө. Гэтэ одоо хоёлоо ялагдаж одоо ялагдаж болохгүй гэсэн юм апл илүү дээр юм байна. За. За. Чи сэргэж өгч дээ. За одоо. Урд урд.
дээр бүрдгээ. За, одоо ингэ. Одоо ихний талбар хэдлээс ихсэн чинь. Одоо дараагийн талбар хэдлээс ихлээ. Эмхтэй хүний нүүрний будагны нэр хэлнэ. Come on. Нэг. Гурван дэх будаг. Хоёр. Сургуулийн будаг. Гуд. Гурав. Дөрөв. Хомсны будаг. Тав. Зурга. Кирис үнд. Нэн. Зөвхөн тус. Хүнний удаг. Аро. Өдрийн тус. Өдрийн тус ч бодгоо юм. Чи юу дүрхтэн гэвстэй. Аро. За. Аро. Шүний тус. Аро. Нэг. Ороз. Нэг. Эмэгтэй хүний нүүрний будаг хэлнэ гэсэн болохоос гоо сайхны бүтээгдэхүүн гэсэн үг. За яах вэ? Танаас тийм өөрсдөндөө дайсан бэлдээд. Гүм за. Тэтэд рүү дайлцсан. Сайн жуус игээ дай. Жуус хийх мөчдөл дай. За. Сайн ингэ нөгөө эмэгтэй хүний гоо сайхны бүтээгдэхүүн. Айгүй сайн нэгээд байгаа би ч нөгөө өртөөнд явчихсан. За одоо барсаа хэсэглэн шүү дээ. Бичгийн хэрэгслийн нэрийг нэрлэв. Харанда, Бадруул. Хоёр. Үзэг. Шугам. Дөрөв. Дэвтэр. Зургийн дэвтэр. Голтөг. Нэг. Юуны. Гурав. Үзэг. Бичгийн үзэг. Дөрөв. Ганда зүрлэгч. Нэг. Голтөг. Голтөг. Үзэн бар. Үзэн бар. Ханда. Ханда. Үзэн бар. Орохгүй. Орохгүй. Чинэл. Чинэл. За чинэл. За. Чинэл. Нэг. Хоёр. Архитекторын дэвтэр. Архитекторын дэвтэр. Тустай биш. Цүх. Хоёр. Цүх. За нэг цүх. Үхшигний цүх. Үзэгний сав. Үзүүштэй. Үзүүний сав. Үзүүштэй. За. Таймаа гэлрүүт. Таймаа гэлрүүт. Үзүүштэй. Бүгөө. Хавцсан биш дээ. Хавцсан дээ. Гэлрүүт. За. Нэг. Гэлрүүт. Нэг. Үдээстэй хавцсан. Үзүүштэй. Үзүүштэй. Хавчаа нөгөө так так гэдэг хавчаа. За. Нэг. Нөө нэг юу аа. Хадаас суулдаг байж тээ. За за за. Хадаас суу. Нөө я уун гэнэ нөгөө ингэж нөгөө ингэж хавчдаг юм байдаг штэ. Нөө шугалдаг. Хадаас сүүлээ утгаа. Нэг. Үнгийн ханда. За нэг. Үнгийн ханда. Ханда штэ. Үнгийн ханда. За. Үсэн бодог. За. Нэг. Аа. Нэг. Би. Хоёр. За. Нэг. Гуаш. Хоёр. Гуаш мэт. Нэг. Аа. Тамаа. Гуру. За, дууслаа. Сайн уурлаа. Дууслаа. 21. Магаан магаан мөнгөний тэр юу юм бэ? Нөгөө нэг оранж жуусийг ингээд дараа шүүгээд гаргаад авчлаа. За, яах вэ? Одоо ингээд шүүж авч болохоор мохтой юм би. За, тийм. Үгүй ээ, эхлээд ингээд хойд гоё юм уу сонгоё. За, тийм. Дав сонгоё. За, тийм. Өөрөөр давсан. Дав сонголоо бид. За, давс. Сапта өнөөдөр чинь Танд их тийм их таарч байна. Загваа. Яс гоё юм сонгосон ч бас их гоё хоол хийгээгүй хүн л дээ. Тийм учраас. 2 3 3 юу. За, хоёлын эднэд юу их вэ? Нийт дай хэлсэн шүү. Одоо би сая юу. Та сонго. За, тийм. Бодоод манад бичгийн бидний гоо сайхны үг өгөх. Уу гайхамшигтай эмхтэн юм байна гоо сайхны үг гэдэг. Тийм. Эмхтэн манад алчих. Эмхтэн үг бүр. За, юу их. За одоо би танаа баг. За бэки бодер байна. Хатаас нь жимс байна. Энэ диско бичиг гэдэг л хата. Энд юу байна? Кофений сүү байна. Оо, кофений сүү. За. Тоороо ч үгүй ч. За. Мистер бие да.
сүүдэлтэй айгүй гоё юм таруулдаа шүү шүлэн. За ингээд жижиг нэрэ тоглоом айгүй гоё болсон. Би бастыг юм бодлоо. Анхнаасаа чихэрлэг юмар даа. Чихэрлэг болох гэж байна. Би яагаад нөгөө яг бүст гэж бий дээ тийм утгаар явж байгаа шүү. Хэрэг юм яа нэг юм аа. Нэг нэг аа. За. За нэг хадмаг хийлээ. Хахаатай шүлэндээ цуулсан байгаа. За ах минь сайхан олдлоо. Би одоо хэрэг хийх боломж олддгоо. Манайх ингэ нэг нэг юм хийж байгаа шүү. Тавар мах хийхгүй. Одоо мах ээж мах ээж. Болоогүй шүү дараа чи үдэрээ. За манайх давсан жоохон байгаа нөө. Бид нар ойтон багтаа нэг найзуудаараа байр турист амьддаг байсан хөөе. Тэгээ бид нар нэг нохоо гаргасан. Асаа өгсөн санийг давч баг хийшээ. Нохоо гэхдээ дэжин зэрэг сансрын уанзнуудаас оройдоо гоож чад нохоо бол өгөөч гэдээ гүгээд аваад нөгөө төхөргчөндөө ингээд хийцмэл байсан хөөе. Энд манай нэг найз шин нохоо тоос нэг мэдээг аригтан жавж байгаа. Хоёр цаг төрснөө. Гүнэг жонгол бол нэг алсан ч хоон өндөөсөн чи. Ямар ч болох байхгүй. Юу асан чи өө нөгөө нохоо хаалжсэн сагт. За хиймэн харимгүй өргөлөөс ингэ. Оо зөргөө хийсэн ба. Өглөөд мос чинь за зэнт хэвтэний хөвчтэй. Хиймэн хөвчтэй болов уу? Хай ингэж болох хөдлөгч. Одоо бид нар одоо ингэ дав сонгоцсон байгаа те. Тэдний сонгоцсон байгаа чи дараа нь ингэж бас авч болох уу дахиж? Болно шүү дээ. Болно тийм үү? За нэг авсан юм уу дахиж авч танахаас дахиж сүү авч болох юм биш. Дахиж бас жуус авч болох юм байна даа. За. За энэ үед ч гэсэн амт шил нэвтрүүлгийн 1-р үеийн 3-р даалгавар гэдэг бэлэн болсон байна. За энэ бол за. Энэ бол таавлисээ бас хүчил өчгөөд энэ бол миний бас илтгэсэн даалгавар биш шүү. Энэ бол редактор одоо тэгшээгийн манай илтгэсэн даалгавар аа. За. Ээлжид ямар нэг амтны дуугаа гаргаад баваа гэдэг юм. За. Чоо гэдэг юм уу гэдэг дуугаа явуулах юм. За тэгвэл эдлээс л 3 и. Хоо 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 хоо. Нохоо за нэг. Мяу. 2. Уу. Юу я? Чон. За 3. Юу я? 4 за. Уу. 5. Хонь шүү. Хонь. А тэгвэл ямаа шүү. Ямаа. Юу нэр? Яц. Так так. За. Окей. Хонь дээ. Оо алист. Вау. Тэрхүү дижиг ачлаа. Шилүүс ингэ дуурд. Мож дуурд. Яста мэдгүй. Хулгай ингэ дуурд. За, магадгүй. За. Яг. Тарук. За. Сонсог болгоостой дараа ямар сони юм бэ?
өөрөө дараа хаваачтай яваа. За. Үсэрсэн басаа гэж. Сайн. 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 Ууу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 у
Цөөрчөн. Сэн батар гэдэг нь сэн батар гэдэг нь үгүй шүү. Угаа угаасаа тэгж дуу. Түр нөө. Түр ахи. Түр ахи. Ямар амаа тий. Ахисан бахараа тий. Би эмэгтэй нархиц. Наад аа надад надад юм байна. Хоёр ахисан шүү наа чи сайн. Чи тэгээд ахилтайгаан зав. Зүндрэл нь штий. Энэ зав. Заавда төгөл би. Үхэр болцоо. Ой, энэ чинь тугал. Аа, болцоо. Үгүй энэ чинь зэрлэг үхэр өө хаагдсан. Ингээд тоостой. За, түүн ой. Пара. За, эдэнтэй зогсон шүү. За, аваа гахаа үзье. Аа, хөөе. Тэгээ эдгэр чинь саяхан юм байна. Энэ тооцохгүй мө. Үгүй шүү дээ. Юуг тоглоо энд хэлсэн шүү дээ. Үхэрэд тэгчээ дахиад тэгээд далан гахаа ингэ сурдаг. Аа, далан гахаа. За, нэг. Би ямар би ямар тийм үү? Хоёр үг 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 хоёр. За байж отог отог. Коро. Коро за. Хамгийн дээр тийм болгаачаа. Амар тийм хил ам заяа. Хоёрдугаар үеэс бол юу яа? Эмэгтэйгээд бас зөндөө өргөв. За ингээ 14 байд энэ дээрээ. Бидний жижиггийн баг. Жижигэ жижигэ солонгоо нарын баг тажлаа. За амтнаа сонгоно. Йоо. Шүлэндээ. Өөрсдөө шүлэндээ хийх юм. Өөрсдөө одоо шүлэндээ юу хийх вэ? Чи минь яаж хэвэл ямар хурцтай вэ? Чо чамгаа хөөс. За тэгээд энэ рүү одоо нэг жоохон амт оруулахгүй. Маач аа ямар тийм юм. Маач аа. Хоёр давс ийм балан айтны хөө. Та нар давс ийдэх үү? За давс. За ма. Юу гэж болж байна? Йоо, яа юм бэ? Садан гоги алга дүр ямар аймар юм бэ? Яа болж давс ийдүүлчихвэ дээ. Үлдчихсэн байсан байна. Юу гэдэг нэр яас? Агуутагаан сансан байна. Үгүй сансан байна. Чиний дийн дууд гэж байна. За одоо айл руу. За айл руу. Шоколад байна. Энэ юу диско байна. Татас жимс ёохон байна. Ахиух. Ёохон. За хүүхэд. Ахиух гэдэг нь ямар яс их утгатай юм бэ? За сахаруудынхаа оолд амт оруулд юм уу? Тэр бол Нэг их амар дураараа хийхгүй шүү дээ. Нэг юу гэсэн үг юм бэ? Тэр зүүс. Хана зүүс тусаад тусаад л байсан шүү дээ. Хан хөөс үг ингээд хаа. За өөртөө биш. Хүн чинь гоё болохоор мэдсэн шүү дээ. За хэдий. Хэдий хийгээ. Хүний юу шүү дээ. Дүгүй. За дүгүй. Одоо чамайг харин хайрлах зүрх байхгүй шүү дээ. За. За ёо. За, дисгэр хийсэн. Нэм ят ич юм да. За, за одоо чикен дэ сая хийсэн за. Зяа өөрөө өвччихэ гэдэг л өвч. Нэм ят үүдэрд. Хүнд хүнд нэм ят үүдэрд. Яа, хүнд үүдэрд.
чи чи бас. Гэхдээ баг хийсэн шүү дээ. Шууд цоон ууч юм уу те? Сарим сарымсаар хийж болно шүү дээ. Тэгэж шүү. За яах вэ? Та яах вэ шүү дээ? 9 ят хийж болно. 90-ийн 9 ят. 8 ят хийж болно. Одоо өгөх юм шүү. Яа, өөр өөр хэн яав? Гоё юу надаа. Түн битэрх нэг юм шүү. Чүнсэн дүн. Чүнсэн дүн. Надаа таагүй. Тэр хэрэг юм шүү. Зүгээр үл шигтэй хамж үзэг юм хэрэг. Хамсгүй. За баярлалаа үзэгчдээ амтд шил нэвтрүүлгийн 1-р үеигээр өндөрлж байна. Даав хүн хүрээ хаал бодоос мэдчиллээ. Тун удахгүй хэсгийн хуцааны дараа эргээд уулзъя. Бидэнд хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Амтд шил нэвтрүүлгийн 2-р үеиг хэлэх гэсэн болсон байна. За 2-р үеиг та нартай танилцуулъя. Хоёр баг тус тусд нь 3-3 асуулт хариулна. Уучлаарай. Өчөө. Асуулт юм нэг санал хэлсэн. Шүл дэврээд 3-1 нь үлдчихлээ. Шүл нэмгүү. Тийм. За. 3-1 нь дэврсэн бол 2 яваа та хасагцсан. 2 яваа. За, баттал. А гоё амтлаа суулсан шүү. Өөр төлөв. Тийм. За, хамгийн ихний асуулт 2-р үеийн. Хамгийн ихний асуулт дижигийн багаас эхэлчихэж, дижигээс логоо нарын баг. Хурд хамтлаг лөө шүү. Хурд хамтлагийн алдаа цэвгийн бодолтой хэдэн жилийн настай бай. Бид нас хүрч байгаа байж. 1 Ее юу ямар амархан? 2 Заа байж байгаа. 91 он гэсэн шүү дээ. Тэгэхээр хэдэн жил? 1 29 жил. 20 жил. За байл амны хэл асуултнаа амжилттай өгдөрлөө. Тэг 91 биш одоо 27 багхгүй юу? Тэг хурд хамтлагийн 91 он биш биш. 40 жил. Хурд хамтлагийн цэргийн бодлого 40 жилийн нас. Энэ жил 40 жил. 40 жилийн концерт байж байгаа шүү. Цэргийн бодлого 40 жил ятлаа яваад байгаа шүү. Тэнгүүдээ хэлний зүд телевиз зүд. За шууд амт чинь хийгөө. За. За багсаа шууд шоо би бүр хамаагүй л одоо шууд байгсан. Төрийн хатнаа. Юусуу чи хийхээ. Одоо би сайхан 9 их тийм ингээд. Сайн нэр нь хийсэн. Ээ манах угаасаа чигэрлэгээр дагинсан. Яг үнийг хэлэхэд манах байна шүү дээ тий. Чигэртэй сүйтэй чи авчих. Яаж яг энэ сайхан сүйтэй чи. Би сүйтэй бат. Сүйтэй чи. Яагаад баг сайхан одоо би. Одоо харин энэ дээр зүгээр харин бодоол. Юу ичвэ? Нэг ийм хүн шүү. Шүд шүд бол би болтлоо. Шүд шүд шүдээс татгацсан. Намар яг юм аа таа. Гэнэ шүд. Шүд хийв сарын. Батрын их хоёроо. Заад юм аа. Ой, ямж болчихсан. Тэвээ. Ана хата зүгээр будаа авчи. Чи тэр эгөө зүг юм бэ? Давс юм бол давс агараа тэлсэн сүйтэй бодо гоё өгдөн штэ. Яг тийм бэ. За хоёр тасвар дэ. За эдний баг хоёр тасвар. Дараагийн асуулт байна. Юу хоёр тасвар дахин манай. Тийм штэ. Ингээ гурван асуулт. Гурван асуулт. За хоёр тасвар. Чимээгүй л гэж байна. Нэг айлын гурван хүү тус бүр нэг штэ. Тэр айл хэдэн хүүхэдтэй бай? Нэг дөрөв хүүхэдтэй. Ингээ дөрөв хүүхэдтэй. За зөв байна. За энэ бол зөв хариулсан. Тэр Загстаа ам хэвчээ сонгоо одоо. Үүштэй юу? Бид нэр угаасаа сүйтэй бодо гараад. Бодоод. Хөрөл бай. А? Сүйтэй хөрөлтөж битгөө. Сүмэн чансан гөрлгээд нэг юм байна. Юу хийх вэ? Гөрлөн дээр үү? Мөр явах юм уу? Мөө хойд бас ирүүл гэж болох уу? Сүйтэй төмс. Энэ махыг яаж хийж авахгүй юм те? Аа байна. Мах биш. Мах хийж. Одоо. Оо, байсаа цант мах хийж дээ. Энэ маань сүйтэй бодлоо. Яг сүйтэй бодлоны амжилттай. Гэвч энэ нь одоо давс бөгөөд жан цуулан зүр орхойг олчихсон. Тэгэхээр жан гэдэг нь шойлоо. Гүрл авчдаг. За гүрлээ авна да. Яа. Яа энэ нэр амар сэтгэлтэй. Амар амхан асуулт асуугаад байгаа шиг санагдаад байгаа айлаас. За хэдэн гүрлийг үү? Эрэгтэй юу ч үү? Манай телевизийн амд бол нэг хэлж асуучих. Амжилттай хариулаад олдсны хойл ахих юм уу? Манай тий, телевизийн мэд телевизийн л. Төрөө энэ надаас шууд орж ирсэн тест. Би яах вэ? Нөгөө гүцтгэн. Гурц асуулт. Монгол улс хэдэн онд анхны олимпийн медальт олсон байна? Оо, нэг. 1960 нэг чөлөөт бөхөр. Аа дүү. 2 68.
За сүлдээр. За хариултаа бай. 3. Дөхүүлэн гэсэн юм байхгүй тийм. За 68 л гэж надад ер нь. Баяр хүргэе. 1968 оны нэгсгийн ажил бол хамгийн анх өндөр явагдсан байна. За автай гоё юм сонгосон. За одоо сонго. Ингэж гоё таасан. Ингэж гоё таасан. Таасан биш ээ тийм. Ингэж гоё таасан. Ингэж гоё таасан. 68 он гэдэг юм тийм хэлсэн. За юу авах вэ хоёлаа одоо чи юм. Мах одоо хийж үлээ тий. Махтай. Саримс. Юу байгаа юм? Потал авмаар нэг. За махнаас жоох авчих дөө. Тэхүү. За тий. За маа. Монгол хүн махгүй. Махаа сүүнд чанар, юунд чанар. Махыг бол юунд чанар. Юунд чанар. За махнаас явж ирсэн. Ахиж хідээч битгээр мах авд. Яа бай хоёло 3 сонгуулах үед байсан. Яа энэ гуйл үү. За болондоо. За үгүй 3 дугаар үед энэ шүлжтэй. Шинтгэлээр авсан бүтээгдэхүүн байгаа бүгдээ. За. Эрүүл мэндийн шаардлага гаргасан бүтээгдэхүүн байгаа. За, тэгвэл бүр урал явагдаж шүү дээ. За. За, яасан. Машин юунд дээр явдаг вэ? Зам дээр. Нэг дээр үлээ. За. Тарилын ертөнцийн киноны зүгээс хариулъя. Нэг хин дээр явдаг юм аа. Супер, баяр үгүй. За. За, энэ гэрч гэрээ ов дэк гэрч гэрээ өгч шүү дээ. Шууд бүр. За, мэд юу ах уу? Юу ч яадаг юм. Наад муха юуны ч амтыг дараа жоохон цуу гэж хөө. Тэг. Таны. Таны хитээд хүч. Нүг нүг чихэн чиг дагаж гэлээ. Мири мири. Сүн. Хана мири ди ид ид хитсэ юм уу? Манай маха гэж бордлоо. Аа юу ч олж ирэх юм. Манайх юу? Энэ үсэн жихийг даллаа сайн зүг. Энэ сахар нэр арай л муха болгож шүү. Бүх юм. За хоёр дахь асуулт. За. Хоёр дахь асуулт энэ бол юу ч олж ирэх юм. Та бүхэн шиг одоо гадаад талтай галуу шоуны мах хийдсэн болсод амархан асуулт байгаа гэж би ойлгож байна. Тэгэхээр хамгийн их аралтай улсын гэр лөө. 1. Филиппин. 2. Тайланд. 3. Биш. Шинэ болсон. Шинэ дэнэс. Амтлаг 500 аралтай байна. Филиппин интернет зэрэг зүглэх. Үгүй болсон гэсэн. Гэтэсэг аа тийм. Одоо өөр юм ин тийм ээ? Тий. Тэгвэл яг хэзээ вэ? Тийм нэ. Чоклатар таг надаа. Чи дөрөв чоклат хийчих гэх хүн гоогад ахчих хийж гээ. Одоо хий. Скитэн бийлүүлээ. Энэ угаасаа. Хитий хийгээд байгаа. Чи бүгдийг нь хийгээд тахтай. Дахиад ороод ирнэ шүү дээ. Хүний таа. За гөрөд хэсэл. На та яат чиглэнэ. За, гөрөд хэсэл. За сонсоорой. Ой. Шилдэж чиглээд гарч ирдээ. За, бүтгэхгүй. За, гөрөд хэсэл. Сонсоорой. За, нэг хүн цөл төвж байжээ. За. Эргээд хатал ард нь ямар ч мөр байгаагүй байна. Яагаад мөр гараагүй вэ? Нэг. Хоёр. Нээл нэг хүн цөл төвж байжээ. Тэгээ эргээ харсан чинь ард нь ямар ч мөр байгаагүй хөлийн мөр. Яагаад мөр гараагүй вэ? Нэг мэсч явсан юм. Мөр явсан. Цөл мөлгөж явсан. Гуру. Аа шуурхт байсан юм байна. Эсвэл яа. За би хайрлаа. Юу юм бэ? Юу ухаж явж байсан бэ? Бичээ юм уу? Ухаж явж байсан байна. Хин цөл ухаж явсан. Аа цөл хүнд юу юу. Гэ бодооч нэ даа минь хин цөл ухаж явдсан юм бэ? Миний хариулт бол зур байгаас дээ мөлгөж явгаар чи мөр гарахгүй шүү дээ. Эм ихдээ хоёр ариултаа асуулт байна да. Үгүй эцэг нь ухарч явсан баггүй да. Ухарч явж байгаа хараа мөр багтлаа. Мөлгөж явах мөр гарна шүү дээ. Чи яаж биднээс юм олимп болимпт юм асуулт байна. Төшин байр аваа олимп эдэн медальтай гэж хэлээ. Юу юм бэ? Гадаагийн. Юу бэ? Гадаагийн юу хий? Гадаагийн. Гадаагийн. Яаж вэ? Токой хий. Ухарч явсан юм. Гадаагийн сонгол. Хадагай. Габи нүүгээр миний мэдээ авас. Энэ зошоо хийх хийг. Эхлээ хийг. Энэ зошооны ашиглал нэг юм илий. Дайнд дигдсэн хүмүүс өөрсдөө. Дайн хүү. Цүлд ухарч явсан хүн нэрээ. Хогч. Үгүй. Би бол гомдтой. Нүрэг яг
хоёр хариултаа асуулт байгаа хөхгүй. Мөнгөний дундаа бүрдгийн мөнгө. Юулийн ингээ хүний хаос яхны бүтээтгүй эдгээ суужих гэсэн. Амт чинь өдрөгтэй амттай байгаа үзэгтэй өгөхдөө баярлалаа. Манайгаа хоёр дахь удаа дуусч байна. Манайхны шүд ямар зүйлсээс мэдчихээн. Манайхоор нэг тийм гаж юм алга. Ягаад гэвэл ингээ манай шүдний бүтцэн дээ оранж жуус байгаа юм. Жуус орсон байгаа юм. Тэгээд хуурын сүү орсон байгаа юм. Тэгээд шүлэн дээр усан дээр ингээ нэмэгдэхээр сүүтэй цайшиг болсон юмсан. Тэгэн гол дээр сая гурил мах хоёр хийцэн чинь айгуу дайж өгөө. Дунд нэг давс хийсэн. Давс нөгөө нэг сахар давс хоёрын яг амтыг хийцгээд давс хийсэн. Манайх түрүүн нэг яасан шүү дээ. Зүү хариулаад. А тийм давс хийж байгаа. Манай өөртөө давс хийсэн. Манайх бол өөртөө гурилтай шүлэн. Ингээд чинь манайх бол яг нэг шүлнээс шоколад авч идэж чинь. Ингээд шоколад авч байгаа нэг гол шоколад гарч ирээд бүтнээр нүд нүд дээр мэдэж байна. Энэ маань жоох эвгүй болчлаа. Яг юу юу гэж ингэсэн бай. Манайх шүү дээ. Яг нэм шиг яг шоколад тав шиг. Тэгээд чан а бидний өгнө маажан чан таус а бидний зүгээс айгүй зүг зүг юм ийсэн. Би өгнө бол нөө нэг сагны амтыг дагтаад богн цуул ахуухан хийсэн ихтэй. Тэгээд айгүй дажиг болчихсон. Энд жижиг явчихлаа. Жилаа тэгээд. Яа. За хамс хамс зүг чиклэл л дээ тийм ээ. Манай зүг мах нь бол үнгээр но чигэрлэг дахаа гэдэг шиг чигэрлэг өгөх юм байна. Энэ яг гахалтай. За. За баярлалаа чигэрлэг. Миний чигэрлэг. Шоколад нэг яат ингээд. Тот талхаад талхаад тэмээд хаагаад байгаа болоод ингээд. Тгийг итгэр нэр. Шоколад нэг грэмтэй талх болох. За энэ үүдэгтээ сэргэлээс амтд шил дэвтрүүлгийн 2 дугаар үеийг өөрөөр хэлбэл хэсэг утсаа дараа ингээд болцгаая. Эхний үүдэгтээ халуун тавтар үйлчилж хамгийн шинэ төрлийн үрээд хөрийн хот бол дээрээс тамхины өмнө амтд шил дэвтрүүлгийн 3 дугаар үеийг өргөлжилж байна. Манай хоёр багийнхаа шилэн одоо яг гоё ид гоё өдөр явж байна. 3 дугаар үеийг өргөлж тайлцуулъя. Хоёр багийн дунд нь асуулт тавь. За эндээс шууд юуг нь хэлэхгүй шүү дээ манайха. Хариултыг шууд ойлгохгүй дараа өргөд гарч агаад энэ баг тэр баг гэж хэлсэн. Аа за. Яг ке тавхад мэдчихэж чи би мэдчихэгээ. А гэхдээ хамгийн түрүүнд дараа өргөсөн багт нь хариултыг өгөх нь байна. Тэгээ хэрвээ буруу хариулсан бол дараагийн баг хариулна. Аа за. Окей. Би хоёулаа хариулж чадахгүй бол хоёуланд нь зөвсгөө хандсан хоёр бий лээ. За. Окей. За. Хоёр бий дээ. Тахан харигс нэвтрүүлж байгаа. За яах вэ? За. За баярлалаа. За ингээд хамгийн ихний асуулт. Юуны эмч өвчтөнтэйгөө гэрэлдгүү бай. 1. Ой, бизи. Чиг намайг хөрөж цааш харъ. За, мал эмч. Мал эмч баярлалаа. Баяр үргэ. Сая. Одоо юу цогсаа. Одоо мах сонгод юм хийж үзээ. Мах сонгод. Мах сонгод хийж үзээ. Шүлэндээ мах турж ийм. Хоёулаа зүгээр энэ нэвтрүүлэг гаргаад үзчихгүй. Шүлэндээ гоо. Энэ шууд энэ юу нэ очихгүй. Ой хүнтэй өөстэй хай. Түрүүлэл хамт л орё. Хөө. Аа жоон дургуулчих. Нэвтрүүлэг нь өйсөн шүү дээ. За тийм ээ тий. Нөгөө багта. Эмэн дэ миний чөө. Тэгэхгүй бүгд энийг бич. Эмэн дэ. Эмэн дэ. Харгийг зүү тарахтай нэг. Харагцсан дэжгүй болох. Харагч аа юу. Усгаар амин. Зүйл ам. Буцлах шүү, буцлах шүү. Өөрөө сайхан буцлах шүү. Дэвэрх гээд яа. Хой хой хой. Нэг ямар нэг. Сохноо таа. Миний хүү баг 80 үйн. Оо тийм ээ. Эмэн эмэн үнэн дээр гүйлдэж байна. За, хоёр дахь асуулт аваад байгаа. За, хоёр дахь асуулт. За. За, өнөөдөр хоёр дахь асуулт. Йой, хэлгэр өчтлээ. Оцсон шоу таруу хоёрын уралдууд аль нь төрөх вэ? Аль нь төрөх вэ? Яагаад тэгээд хэзээ ч болохгүй. Ягаад? Ягаад тэгээд өөрөө гацсан юм бэ? Бид яг одоо таруугаа авахгүй. Аргын амьд гэдэг асуу. Баярлалаа. Агаар зэрэгтэй сонголоо. За. За одоо ингэ. Одоо тийм мөөг ч юм уу, горил ч юм уу, тийм ээ. Төмс шүү. Төмс шүү. Мөөг авах уу? Өөр наадхийн нэг цагаан босоо жижиг гэн мөөг авах уу? Сарим сарсан дээр юм шүү. Саримсаа хичээе чи гэж юу? За одоо юу чамаг өөрөө гэдэг. Үгүй ингэ л да. Бас идэл да амж үзье. Тэгэхээр ингэ. Та зөвхөртэй гурилж байгаа юм байна. Тэгвэл чихээр үү? Өө байцаа авч байгаа зүдүүлгүй.
За, түн санх уу? За, өөр юм хэлнэ. Оо, энэ эмэн дэм чинь самартай эмэн дэм байна. За, муу яа гэх хаа. Хамаа номер явж байгаа энэ дунд. Хэрэг юу? Бро. За, манайх муу авсаа. Энэ ч муухан шүлэг. За, энэ зүг үйдүү очооч. За. Одоо хайж. Айх тууштай. Фак. Энэ юу лээ? Йоо. Энэ бикин бот. Бикин бот. На дааш гэнэ бикин бот. Яатам бот. Димон иш юу? За таргийн авч ичихтэй тийм. За багт нь авсан байх шиг. Таргийн. За минийх ингээд цагаан дээгээр дагнаж байна. А болсон шүү дээ. За. Цагаан дээгээр дагнахаа болсон шүү дээ. За түн цагаан игээд өгөө. Ястууд хийж байна. За. За баярлалаа. Биш юмсэн тийм ээ. Энд эндээс дахиад нэг ахтаа нэг хийчих дөө. За. За. Өтгөрч ий. За. За сүүлийн асуулт. Зүгээр л юу нэг тийм байгаа юм байна. За сүүлийн асуулт. За сүүлийн асуулт. За хоёулаа бэлэн байж байгаарай. За. За. Одоо энэ сайн нэг шигээр. Өхрийн махыг мууцгалгүйгээр яаж удаан хадгалах вэ? Андер. Андер хадгалах. Баяр үргэ. Ой. За, дандаас хоцож өргөлөө. За, одоо ингэ л да. Одоо бид бүхэн биш үү, тий? Саяны мөө хийчихвэ. Сарын цавч хоо. Эдгээр хүрээ, энэ шилээ идэхнэ. Сарын цавч хоо. Бичээ их үү? Хатасан жим биш. Шингээр хоо. За, ингэ энэ хамгийн сүүлийн даалгавар учраас. Дөрвөө хийцэн юм байна. Чи над гатар устай хэрэг. Энэ бай тал тал байна. Энэ нь учраас зааг нэхсэн нөгөө сүү ихлээд өгсөн тийм дараа нь та нарыг нэгчгүй нэндэ ингээд ийм шүд нэг бичээд дүрж идэх ямар гоё. Хатаа нөгөө хатаа гэж. Би сайн гэхдээ нэг нууц хэлэхүү та нарт. Саяны 3 дугаар үед ясын нууц шалтгаан хэлээ. Би сайн ямар ч асуусан хамаагүй хамгийн түрүүнд хариулт хэлэх авах хэрэгтэй байна гэдэг нь. Тэгэхээр зүгээр гараа шууд энд бил. Энэ нэг бодлоо. Тэгээ дараа нь асуусан. Тэгээс мэдүүл бас шууд бас юу гэдэг нь. Тэгээ мэдгүй асуусан зүйл хамаагүй тий. Яа чи их хийх хэвчээ. Түүх хариулах тий. Хадгаж өгнө. За одоо нэвтрүүлэг маань өнгөр өндөрлж байна. Өндөрч дээ шүтүүдийн жоох хаамсад үтчих. Эхнээс нь эхлээд шүтүүд танилцуулчих нэрэ тий. За эдний шиг бол за манайх бол манай хаалт таван шигийг бичээ. А соккогийнх бол 5 шиг юм байна. Минийх бол 10 шиг юм энэ. Төвч хайг яа гэдэг. Аяг халбараас аваад байна да. За та би бол ер нь өөрийнхөөс амсэ. Үнэн юм уу хай? Үнэн юм л. Амсхой. Сүртэй удаа шилжчих. Юу сүртэй удаа? Энд юу? Гэвь гэвь гэвь. Вэр гэвь. Вэр гэвь бүрсэн юм. Гин дээр. Зөв нохоо олго. Чигтэй бүртлээ давстай. Маа. Хэлэн давчих. За эднийхээс амсч үцхөө. Жижигх бол эдгээр багш нэг тийм. Үгүй минийхийг хийх юм. Миний зас зүгээр юм. Заамаа үстэй. Тийм гэх юм аахгүй тийм юм шүү дээ. Анхнаасаа энэ найрамдтай юм хийгээд явцсан баг. Анхнаасаа энэ найрамдтай байгаад би харин аттайхан юм ийм сүү мөгийг хийж чадчихсан. Шууд цаагаар хийж гисэн. Танах зүйс хийсэн багхай. Зүйс ч аа. Гэхдээ ариун шинэ болгосон багхай ихнесээ. Буслаад ингэ алгуурчихсан. Эхлээд хуурээс үү. Тэгээд хараг мараг явсан нь зүг багхай. Манай бол ариун шинэ. Манайх зүгээр сарин багхай. Яа. За шиг амталцгаа. Шүлээ идцгээ. Гэтэ чи эцгийг бол үр айн. Тэвчээс яатсан гэдэг. Яа. Би танад бүгд. Манай бол зүг болохоро. Түү шоколад жоохон хийчихсэн. Аа, гэтэл бас.
Өөрч юу? Заавал сэтгэлдээ хамтдаа очих таав хүлээ баярлалаа. Та бүхэн мэдрэлийг хэлэхэд хэлсэн. Израильчдын зөөлсөн үгэдэг, нэргийн ард үгэдэг. Мэдлэгтэй хүн хэлээч эзэн өлтгөө гэж. Яг шүү дээ. Мэдээд исэн мөртлөө би тэгэл юу гэж байна. За тийм өнөөдөр зөвлөгөө бол яг яахч нь бол яахч миний зүүн гарт хэлсэн марс тав гатнаар байлаа. Баяр үргээ. Өнөөдөр асуух юм бол арай хамгийн олон хариулсан баг бол миний зүүн гартлын баг байлаа. Тэгэхээр хоёрдоо одоо Замор брендийн ертөнцийн дэжээс гатлуулъя. Баярлаа. Оо баярлаа. Энэ манай шиг зүгээр. Хамгийн харин үлгэрэн. За. Оо баярлаа. Наад уутын чи юу юм үзье. За тэр тавтай тавтай баярлаа. Дараагийн дугаар хүртэл түр баярлаа. Баярлаа. Баяртай муухан амттай л хоол байна да.